Тэсвэр, тэвчээр түүний дараа төгс гоо үзэсгэлэн. Энэ бол балет. Балетыг анх 15-р зууны сүүл 16-р зууны ихэнх үеэр Италийн хааны ордонд бүжгэлдэг байжээ. Яванда Францын хааны ордонд дэлгэрч 1800 оны сүүл үеэр 14-р Луис Парист балетийн анхны мэрэгшлийн Роял Академиг байгуулсан төвтэй. Балет нь бүжгийн бүх төрлийн элементүүдийг өөртөө нэгтгэсэн гайхалтай, уран тансаг хөдөлгөөнтэй бүжгийн төрөл юм. Балетийн урлаг нь сайхан бие галбирийн төгс сургуульд болохоос гадна уян налархай, эмгтээлэг байдал, тэсвэр төвчээрт суралцуулдаг. Мэргэжлийн балетчин болохын тулд бүр багасаа буюу 3 настайгаас эхлэн бэлтгэл хийх нь тохиромжтой гэж үздэг байна. Балетчин болохын тулд өөрийн биеэ бэлтгэхээс гадна сэтгэл зүйн өндөр бэлтгэлтэй байхыг шаарддаг байна. Өөрөөр хэлбэл өөрийн бүтээж байгаа төрөйг гаргахын тулд дотор болон гаднах хүнээ бэлддэг. Тавин байдал, төгс бие бэлтгэл, тэсвэр төвчээрд суралцахын тулд балетаар хичээлдэг. Бид дэхэн үедээ бол балетаар дэлхийд гайхагдаж явсан юм уус. А нэг хэсэгтээ одоо балетийн урлаг бол бас нэлээд одоо хөгжлийн үед бол одоо бараг цогцлтын хэмжээнд орж исэн үе бол байгаа. Энэ бол мэдээж нөгөө манай одоо зах зээлийн шилжилтийн үед бол одоо балетийн урлаг бол нэлээд тийм одоо хөгжлийн хувьд ер нь бол бараг үзэгчдийн тийм зогсонгүй байдалд орж исэн. Өнөөдөр энэ улсын уралдаанд ч гэсэн одоо оролцож байгаа хүүхдүүдийг харахад ганцхан нийслэл хотоос биш. Орон нутгуудаас энэ уралдаанд оролцож байгаагаар л үнэхээр ач холбогдолтой. Ер нь бол сонгодог урлаг дотроо балетийн урлаг гэдэг бол маш гэгээлэг, эмзэг, одоо их тийм тансаг. Сонгодог урлаг дотроос энэ балетийн урлаг гэдэг бол хамгийн тансаг, хамгийн гоё, хамгийн ариун, хамгийн эмзэгхэн ийм шинжлэх ухаан болсон урлаг. Тэгэхээр энэ урлагийг хэн дуртай хийждэг вэ? Энд чинь тусгайлан бэлдсэн улсууд хийдэг. Тэр энийг эзэмшүүл, энийг одоо хүмүүсийг соён гэгэрлэхин тулд хүүхдгийг багаас нь энэ урлагаар өсгөж төрнөж хүмүүжүүлж одоо байх юм бол энэ хүүхдүүд маш их одоо тийм соён гэгэрэх одоо зам руу ордог юм учиртай юм л да. Сая тайзан дээр зогсож байгаа хүүхдүүдийг харахад хүртэлтэй цэмцээсэн тийм сайхан цэцэг шиг хүүхдүүд зогсож байгаа нь яг одоо улсын маань ирээдүй яг одоо нүдэнд яг ийм сайхан одоо ийм байх юм байна гэсэн юм дүр зургийг зөвхөн одоо тэр хүүхдүүдийн зогсолтноос харах жишээтэй. Тэгэхээр иймэрхүү одоо уралдаанууд болвол энэ балетийн урлагийг хөгжүүлэхэд ерөөсөө чамлаж болохгүй их хувь нэмэр оруулна. Монгол улсад балетийн урлагийг дэлгэрүүлэх хүүхэд багчуудыг сонирхон хичээллүүлэх зорилгоор Монгол улсын гавьяад жүжигчин соёлын элч Алтан Хуягийн санаачлахаар Монголын үндэсний балет улсын анх дугаар уралдааныг зохион байгууллаа. Шинэ авьяасыг нээн олж хүүхдүүдийг баг балчраас нь урлагийн гоо зүгээр хүмүүжүүлж тэдний өмнө зориг өрсөлдөн мөрөөдөл бий болгосон Монголын үндэсний балет тэмцээн 2016 оны 11-р сарын 25, 26-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулагдлаа. Балет бол олон улсад байдаг маш их сая сая хүнээс өрсөлдөх гарч иржээж тэр мэрэгжлийн хүн гарч идэг нийгэм хамгийн их соёл урлаг, соёг гүйвэрлэх зүйлийг түгээж яддаг ийм сонгодог хэлбэр буюу бидний хэлсгээр өндөр зэрэглэлийн одоо гарч ирсэн урлаг бол сонгодог урлаг болох балетийн урлаг байнамаа. Олон олон сургуулиуд, олон олон хүүхдүүд маань энэгээр эзэмшиж, мэрэгшиж, бичээлж ирсэн байна. Тэр яа харахгүй одоо энэ тэмцээн бол одоо хүүхдүүдийнх маань өсөлтөөр бий болж байгаа тэмцээн гэж би бол бодож байгаа. Монголын үндэсний балет анх дугаар уралдаан 6-аас 8 нас, 9-аас 11 нас, 12-аас 14, 15-аас 18 насны ангиллаар 2 үе шаттай зохион байгуулагдсан. Уралдаанд Улаанбаатар хот болон орон нутгийн ерөнхий боловсролын сургуулийн 128 балетч өрсөлдсөнөөс сүүлийн шатанд шилдэг 38 балетч нь тунаж шилдэгэ тодруулсан юм.
Манай яг дугуйланд 250 хүүхд суралцдаг. Тэгээд ер нь бол хүүхдийнхээ насыг ойртуулах үүднээс нь 70-аас дээш насны хүүхд авдаг байгаа. Тэгээд одоо энэ тэмцээнд бол одоо 2 жилдээ явах гэж байгаа хүүхдүүд 8 настай хүүхдүүд оролцож байгаа. Тэмцээнд орсон сэтгэлээсээ байна. Маш гоёсэн. Бас тайзан дээр гарч бүжгэлэхэд ч гоёсэн. Тайзан дээр дөрөвт хүүхдээ гарч байгаа. Сандарсан уу? Гайгүйс. Тайзтайгаа танилцсан болохоор багштай баярлаа. Намайг өдий ийм болгоо тэмцээнд оролцуулсанд баярлаа. Балетэр хичээлсний давуу тал гэх юм бол өөрийгөө цэвэрхэн авч явах. Тэгээд бас усадтай зөв харьцах, тэгээд сонгодог урлагт илүү өөрийгөө татан оруулах тийм одоо зан чанар гэх юм уу төлөв байдлыг өөртөө төлөвшүүлсэн. Цэсэр цэвчээр шаардна. Тэгээд айгүй олон шантарч ийсэн. Заримдаа гарыг ч гэж одддаг байсан л. Би Монголын үндэсний балет сургуулийн 6 хүүхдийн хөтөлбөрийн багш. Одоо энэ тэмцээнд 6 настай хүүхдүүдийг багийн англилд 10 хүүхдийн бүрэлдэхүүнтэйгээр оролцуулж байгаа. А нийт багийн бүрэлдэхүүнд 9 баг орж байгаа. Тийм, манайсаа бүжгэлж гарч ирлээ. За, миний бэлтгэсэн баг насны 6-8 насны группээр орж байгаа 2 баг байна. Байгалийн багштай хамтарч хэлсэн. Мөн 9-11 наснд 5-6 хүүхдүүд байна. 12-14 наснд төдий чинээ хүүхдүүд. Ерөнхийдөө 20-20 авсан хүүхдүүд бэлтлээ. Тэмцээнд оролцсон хүүхдүүдийн ард ирээдүйн мэрэгжлийн бүжигчэд тэмдэглэхэд их орноо дүрсгэх алдартнууд байхаас гадна сонгодог урлагийн шинэ үе төрөн гарч байгаа нь харагдсан юм. Энэхүү үе зөвхөн бүжигчэд гэлтгүй үзэгчдтэй хамт бий болох учиртай. Тиймээс Авиас Алмаац хоёрыг өнгөлөх тусам гэлцдгийн адилаар үзэгч бүжигчин хоёрыг багаас нь хөгжүүлж бий болгосон Монголын үндэсний балет тэмцээн ирээдүйн олон гайхамшгийг хамтдаа төрүүлэх мэтээ. Манай охин одоо 9-11 насны ангиллалд оролцож байгаа. Балетэнд явснаар хүүхдийн гоо зүй мэдрэмж өхийд бол юу хүүхдэд явуулсан. Явуулж байгаа. Тэгээ сайхан байна. Сонгодог урлаг гэдэг утгаараа маш их нөлөөлнө. Хүүхдийн төлөвшөл, гоо зүй мэдрэмж маш их юм нөлөөлнө байгальтай. Балетэр хичээлэхэд бол ерөнхийдөө эмгтэй хүн бие яаж гоё авч явах вэ? Эхдээд хоёрдоорт хүнтэй харьцах соёл тэ а тэгэд энэ балетийн болоод одоо сонгодог урлагаас чинь дамжуулаад хүн чинь яг эртний одоо дээд язгууртнуудын соёлыг сурч идэг. Тэр эндээ бол маш их ажиллагдтай. Тэгээ хүүхдүүдийг улам ингээд дуртай болгож байна л да. Зөвхөн ингээд ууландаа явж явахдаа ингээд ямар байгаагаа мэдэхгүй штэ харьцуулж тий гоё юм. Хичнээн жил хэр удаа хичээлж байгаа хүүхд нь манай хүн бол намраас явсан. Тэгээ намраас яваад энэ тэмцээнд орсон. Монголын үндэсний балет тэмцээнд оролцсон бяцхан балетчид танхимд суугаад тэмцээний дүн зарлахыг сэтгэл тогтлон хүлээж байна. Тайзан дээр тэмцээнийг шүүсэн шүүгчд болох Монгол улсын ардын жүжигчин Төрийн шагналт Жамьян Даваг, Соёл урлагийн их сургуулийн багш балетмистр Алтан Туяа болон Токио Комаки балет компани захирал Соо Кикучи, Япон улсын Асами Маки балет компани гоцлол бүжигчин Шавоци Жун, Монгол улсын гавьяд жүжигчин соёлын илч Алтан Хоёг нар гарч ирэн ялагчдын нэрсийг зарласан юм. 6-аас 8 насны төрөлд оролцсон хүүхдүүдэд шагнал гардуулно хэмээн тэмцээний хамгийн бяцхан бүжигчд болох 6-аас 8 насны ангилалд тэргүүн байр Монголын хүүхдийн ордны хулан багштай бүжигчд, дэд байр жаргалан багштай Монголын үндэсний балет сургуулийн 7-р баг, 3-р байр отхон заяа багштай классик балет сургуулийнхан, 9-11 насны ангилалд тэргүүн байр анх цул 2017 оны 3-р сард Японы Токиот нөө болох олон улсын балетийн тэмцээнд оролцох эрхийн бичиг, 2-р байр хонгор цул, 3-р байр Ихшиглэн Ананд, тусгай байр Нандин Эрдэн Ариун Зацрал, Токио Комаки балет компани нэрэмжич шагнал, 12-14 насны ангилалд тэргүүн байр Ням Жаргал, 2-р байр Лам, 3-р байр Хүслэн, тусгай байр Хулан, Токио Комаки балет компани нэрэмжич шагнал, 15-18 насны ангилалд эмэгтэй бүжигчдийн төрөлд тэргүүн байр Лавгдулам, 2-р байр Марал, 3-р байр Тэргэл, 15-18 насны эрэгтэй бүжигчдийн төрөлд тэргүүн байр Даваад Орж, 2-р байр Тэмүүлэн, 3-р байр Тэлмэн нар шалгарсан юм.
За манай хүүхдөө 6-аас 8 насны ангилалд алтан медаль хүртсэндээ маш их баяртай байгаа. 8 дахь тэмцээн. Тэгээд энэ бол хүүхдүүдийн минь хичээл зүтгэл тийм ээ. Дугуулндаа сайн явсан, бүжгээр хичээлж байгаагийн ач гавья. Мөн манай хүүхдийн ордны сургалтын системийг шагнаж байгаа шагнал гэж бодож байна. А би одоо энэ мэрэгчлэрээ одоо 7 жил хичээлж байгаа. Одоо миний бүжгэлсэн бүжг болохоор спиаши гэдэг одоо нойр сонгож тийм одоо манайр шаардсан. А тэгээ бас техник бас шаардсан тийм бүжиг аа. Тэгээ хайрт багш, талан багш та үнэхээр баярласнаа хэлмээр байна. Тэгээд үнэхээр уурлуулдаг, гомдоодаг байсан. Тэгээд хайртай шүү гэж хэлмээр байна. Тэгээд танд маш их хайртай шүү, баярлалаа. Миний бодлоор бол энэ тэмцээн бол манай Монгол улсад бас их өр өгөөчтэй тэмцээн боллоо. Тий, одоо анх дахь тэмцээн одоо балетийн урлагийг тий ямар төвшөнд байгаа сайн одоо ингээд олон сургуулиуд байна шүү дээ тий. Тэрний хүүхдүүд ямар хуу төвшөнд байна. Одоо хөгжим бүжгийн коллежаас бас нэлээ олон хүүхдүүд орлоо. Тэндээс бас ямар хуу хэмжээнд байна гэдгийг үзүүлдэл тий. Тий, тэгээд бас багш нарын чадвар чансаа бас давхар шалгаж байна. Тий, тэгээд охтууд маань хүүхдүүдэн бүгдээр амжилттай сайхан оролцлоо. Тэгээд одоо миний охтууд миний гарын шавнаар бас оролцоод 3-р айранд орлоо, 2-р айранд орлоо. Маш баяртай байгаа. Монголын үндэсний балет анх дахь уралдаан цаашид жил бүр уламжлал болгон зохион байгуулагдана. Анх дахь тэмцээний оролцогчдын ширүүн өрсөлдөөн, тэдний ур чадвар өндөр түвшинд байгааг харуулсан гэдгийг шүүгчид онцлсан юм. Хүүхдгийг багасны урлаг руу, оюун ухааны, бие биелдрийн хувьд, сэтгэл санааны хувьд энэ урлаг руу чиглүүлж оруулж явуулах шахал байгаа юм. Тэр энэ дээр одоо манай алтан хоёр бол бас чухал одоо үйл явдал хийж байна гэж бодож байгаа юм. Энэ бол хэр баргийн хүн одоо ингэж зохион байгуулад энэ урлагийг одоо ингэж тэмцээн уралдаа явуулаад олон улсын шүүгч төрээд ингэж хийнэ гэдэг бол энэ бол одоо маш хэцүү ажил. Тэгэхээр би энэ дээр одоо алт хоёрыг магтмаар байгаа юм л да. Энэ Монголынхаа хүүхдүүдэн төлөө Монголын хүүхдүүдэд сонгодог урлагаар хүмүүжүүлэх гэгэрүүлэхин тул одоо маш чухал буянтай ажил хийе гэж бодож байна. Өнөөдөр Монголын балетийн хөгжлийн одоо цаашдын ирээдүйн чиг хандлагыг тодорхойлсон их сайхан уралдаан тэмцээн болж өндөрлөө. За тэгээд нийт одоо тийм ээ одоо энэ нийгэмд одоо энэ балетийн урлагийн одоо эзлэх байр суурь цаашлаад энэ урлагаар хичээлснээр хүүхдүүд бол маш сайхан олон сайхан мэдрэмжүүдийг одоо суралцдаг. За үүн дотроос бол би бэлдрийн гоо зүйн одоо тэгээ цаашлаад оюуны болон сэтгэлгээнийх нь өөрсдөд нь одоо энэ балетийн урлагаар дамжуулаад маш их өгөөчтэй ийм одоо сургалт явуулдаг. Одоо энэ тэмцээнээс өвдөд дараа дараагийнхан маань уралдаан тэмцээн маань улам одоо өндөр шалгууртай, улам нарийн ур чадвартай тийм ээ ийм болох байх гэдэгт бол би эргэлзэхгүй байна. Сонгодог урлагийн давалгаа Монгол улсад хүчтэй байна гэж хэлмээр байна. Балет бол хүнээс маш их төвчээр хатуужил хөдөлмөр шаарддаг урлаг. Энэ урлагаар хичээлнэ гэдэг бол том зориг. Өнөөдөр энэ уралдааны оролцогчид маш их хөдөлмөрлсөн байна. Шүүгчийн хувьд бахархаж сулаа. Өрсөлдөөн маш ширүүн болсон. Балетийн шинэ үе төрлөө гэж хэлмээр байна. Дараа дараагийн жилүүдэд илүү өргөн хүрээг хамрах бах, за оролцогчдын ур чадварч улам нэмэгдэх баха. Монгол хүүхдүүд үнэхээр уран чадварлаг байлаа. Тэднийг бэлтгэсэн багш нарт нь талархал илэрхийлээ. Баярлалаа. Монгол хүүхдүүдийн авьяас чадварыг би өндрөр үнэлмээр байна. Дэлхийн олон оронд Монголын нэр гарч байгаа. Дараа дараагийн нэрийг дуусгах авьяаснууд эндээс тодорно гэдэгт эргэлзэхгүй байна. Тэмцээний оролцогчид маш сайн бэлтсэн байна. Их хөдөлмөрийн үр шим гэдэг нь харагдлаа. Хамгийн гол зүйл бол хүүхдийн авьяасыг нээсэн ийм уралдаан тэмцээн зохион байгуулагдаж байгаа нь сайн хэрэг. Учир нь аливаа тэмцээний уралдаанаас дэлхийн тайзан дээр өрсөлдөх авьяаст нь төрдөг. Энэ удаагийн тэмцээн бол дараагийн төв дэлхийн авьяасныг төрүүлэх алхам гэж би бодож байна. За бидний урж энэ сайхан уралдааныг шүүлгэсэн Монгол улсын гаёч жүжигчин Алтан Үегт талархлаа илэрхийлмээр байна. Баярлалаа. Гадны шүүгч ирсний бас ач холбогдлыг нь гарсан гэж би бол хэлмээр байна. А тэдэр бол үнэхээр хариуцлагатай. Одоо та бүхэн яг одоо шүүгчнэрийн гарсан дүн харах юм бол ялангуяа 2 дугаар шатны гарсан дүн ахын бүрэл дойлоор хэмжигдсгээр хэмжилээ байлаатай. Балетер би бас өөрөө нэг тэмцээнд орж исэн болохоор бас нарийн юмуд нь бол тэгэж анзаархгүй боловч тэгээд энэ дээр жаминда гоо одоо тэг хямдлын шүүгчээр буюу өөр оноо тавиаггүй боловч хэмж. Үнэхээр эндрийн бас шүүх бас тактик нь бол өөр байна гэдгээр одоо
амжилттай болж байна. За би энэ дээр бас нэг онцлог хэлэл жишээ нь 833 гээд 836 гээд тэгэл яг алт мөнгө 2 бурхан одоо тэр одоо угаарл хүндэгчлээ шүү дээ. Бүхэн оноо биш дээ. Тэгэж бодохоор бас үнэхээр манад хэрэгтэй тэмцээний үед бол айгүй цагаа олсон зүйл болсон гэж би бол үнэлж байна. А тэмцээний ер нь одоо төвшин гэх юм бол маш аастаа учиргүй тийм өндөр төвшинд хэлэхгүй. Тэсэн хэдэ ч бол миний хүсчээснээс бол хэд дахин илүү боллоо гэж үзэж байна. Монгол Улсын боловсрол соёлын шинжлэх ухааны сайдын Эвэлдор, Монголын балетийн хөгжил сангийн тэргүүн, Монгол Улсын гавьяат жүжигчин соёлын элч Алтан Хуйгийн нэрэмжит Монголын үндэсний балет улсын уралдаан цаашид жил бүр уламжлал болгон зохион байгуулагдана. Энэ удаагийн уралдаанд оролцсон 8-аас дээш насны хүүхдүүд 2016 оны 12-р сарын 17-наас 25-ны хооронд зохион байгуулагдах Цүмөөхөө 2016 бүжгэн жүжигт оролцох эрхтэй болсон юм а. Thank you.